хэрэгтэй асуулт нэрвэлнэ. Тэгэхээр энэ ажлын хэсэг хурлын дарганы захирамжаар байгуулагдаж за 2 өдрийн хугацаанд үндсэндээ 3 дахь өдрөө болж байна. Микроны жанр өргөтгсөн бүрэлдэхүүнтэйгээр холбогдох байнгын хороодын дарганаар Эцэн Жингис хааны танхимаас илүү шагшныг төлөөлсөн хайд нарын бүрэлдэхүүнтэйгээр одоо өргөтгсөн бүрэлдэхүүнтэйгээр хорлдож өнөөдөр одоо энэ тогтоолын төслийг оруулж ирж тодорхой заалтуудыг оруулж ирж байгаа маа. За энэ дээр бол үүсчихсэн гажуудал байгаа. Засгийн гадраас буюу хөдөө аж ахуй яам улаан сайд 100 мянга гэж одоо ноол өрийн үнийг зарласан, бүсчлэн одоо ноол өрийн үнийг тогтоосон. За засгаас бол банкнуудаас бол 300 тэрбум төгрөгийн их үсрийг баталж, за ноол өр бэлтгэн нийлүүлэх аж ахуй нэгжүүд зээл олгох, хөнгөлтэй зээл олгох чурмаар одоо нийт ноол өрийнхаа 30% авъя гэсэн ийм шийдвэр гаргасан юм. Тэгээ энэ бол яг зүгээр улаан сайдын хувьд бодоод үзэхэд бол бас ч гэсэн нэг тийм одоо хорлон сүйтгэх тийм буруу бодлого байгаагүй гэж ойлгож байгаа. Ягаад гэвэл энэ ноолуур үйлдвэрлэж байгаа малчтынхаа ноолуурынх нь үнийг хамгаалахын тулд бас төрөөс доод үнийг нь тогтоочих юм бол энэ одоо өвчин зовлонтой хүнд байгаа нөхцөлд малчид маань бас ноолуурынхаа үнийг бас хит хунгаачлалгүй шиг за гаднаас орж ирэх худалдаа авагчид бас одоо үнийн айхтар унгаачлалгүй шиг ингээд нэг малчтай хамгаалах бодлогыг эхлүүлсэн байна. Гэтэл одоогийн нөхцөл байдлаа холбогдуулаад гаднаас орж ирдэг одоо ноолуур худалдаа авагчид байхгүй боллоо. За бодлогын зээл аваад гэрээ хийгээд ноолуур худалдаж авах гэж байгаа аж ахуй нэгжүүд болохоор банкнаас тавьж байгаа шалгууруудыг бас хангахгүй байгаад байгаа. Үйлдвэрүүд болохоор бас уржилүүдийн өр төлбөртэй холбоотой, за зарим нь одоо барьцаа хөрөнгөтэй холбоотойгоор бас мөнгө төгрөг банкнаас авахд хүндрэлтэй байгаа. А тэгээд төрөөс нөгөө үнийн тогтооцсон болохоор тэр үнтэй нь өрсөлдөх асуудал гадаа дотоодын худалдаа авагч нар үйлдвэрлэгч нарт бол үнэхээр хүндрэлтэй ийм нөхцөл байдал бий болсон. За энийг бол одоо улсын хурлаас байгуулагдсан ажлын хэсэг маш одоо олон талаас нь шалгаж үзээд энэ одоо бий болсон гажуудлаа яаж залруулах уу гэдэг асуудлаар л өнөөдрийн тогтоолын төсөлтийн заалтуудыг оруулж ирж байгаа юм. Тэгээд энэ бол яг үгээр ерөөсөө одоо бид нэр зөвхөн ноолуурч хилдэггүй энэ одоо коронавирусын цар тахлын энэ үед бол одоо улс төр хиймэрэг байгаа юм. Тэгээ улс төргийн асуудал нь яг үгээр циклийн хувьд яг тэгэд таарчаад байна л та. Тэгээ энэ бол яг үгээр ерөөсөө л ард иргэдэйн, малчин ард иргэдэйн, улс орныхоо эдийн засгийг өөдөн татгсан л одоо цогц бодлогын асуудал яригдаад байгаа шүү дээ. Хэрвээ одоо хүн болгон мэддээд одоо юу гэдэг нь 3 сарын дараа дахал байхгүй болно гэх юм бол хураа чимсэн хитэн төгөргөө бүгдөөрөнгөө хүссэн хүн болгонд нь тарааж өгчих бол ингээд одоо байж болно. Гэтэл энэ тахалчин болохоор 12 18 сар. Засгийн гадраас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ болохоор энэ урт хугацаанд хурааж хөрвдлүүлсэн эдийн засгийнхаа нөөц бололцоо санхүүгээр чадвахыг яаж ашиглах вэ гэдэг асуудал дээр төвлөрч ажиллаж байгаа. Бодлого хийж байгаа. Тэгэхээр энэ дээр улс төржөөд хэрэггүй юм байна маа. Одоо малчтад мөнгө өгнө гэдгээс одоо юунд нь цаарагдаад байгаа. Энэ бол улс төр биш. Улс төр биш. Яг одоо бидний тулчсан энэ цаг үед циклэн тарж байгаа юм л асуудал. Тэрнээс сонгуул Монголтой энийг холбож яриад хэрэггүй. А ер нь бол цаашдаа бид нар одоо энэ цар тахал хэдийн хэмжээнд үргэлжлэхээс хамаарудаад эдийн засгт бол зоригтой бодлогын арга хэмжээг авна. Малчин өргөч биш. Ер нь бол одоо засгийн гадраас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ хүүхэд хүчлийн бэрхшээлтэй иргэд өндөр наснууд нийгмийн эмзэгүүлгийг бүгдийг хамарсан бодлогын арга хэмжээндээ авч хэрэгжүүлж байгаа. Цаашдаа хэрэгжүүлэхээр урт хугацаанд одоо төлөвлөлчсөн төлөвлөгөөд ажлууд нь хийгдэл явж байгаа. Тийм болохоор энэ ноолуурын урд нь гасан гажуудлыг засъя. За энийг бол мэдээж журам гаргаад салбарын яам хариуцаж хийх ийм л ажил байгаа маа. Тэгээ энэ дээр улс төр жишэрэггүй гэдэг хэлэх гээ. За гүшүүд